За баярлалаа. Тэгэхээр нэр дэвшигчийг дэмжиж байгаа. Ер нь одоо бид энэ үед одоо ардчлалын 25 жилийн ой тэмдэглэж байгаа. Ер нь бол 90 оноос Монголын улс төрд явсан төрийн ажлын туршлагатай боломжийн нэр дэвшигч одоо энэ албан тушаалд очиж байгаад бол дэмжиж байна. Одоо энэ дээр нэг зүйлийг бол бас хэлэх хэрэгтэй байгаа. Яг манай тойрог за тэр тусмаа ер нь манай ганц тойргийн асуудал биш л дээ. Ер нь Монгол улсын нийслэлд нэлээд тулгамдсан олонний анхаарлын төвд байдаг. Өнөхөр шударгаас цаашдаа хэрэгжгүй гэдгийг бол олон талаас нь дүгнж болох олон их хурал засгийн газар дамжиж явсан асуудал байдаг. Та бүхэн мэдж байгаа бах. Энэ зайсангийн иргэдийн асуудал, газрын асуудал. Тэгэд энд бол би бас оюун хурал сайдад бас зориг талархад төшөөлмөр байна. Энд бол асуудлыг одоо бодиттой шийдэл олж, ажил хэрэгч хандаж гэж асуудлыг өргөжүүлж олон иргэдийн бол бас одоо язгуур их ашигын асуудлыг дээдэлж хандсанд их баярлж байгаа. Яг энэ танхимд одоо амлаж байсан. Тэгээ одоо сайд хүн гишүүний хувьд бол бас амлалтандаа хурж энэ ажлыг бол бас зөв шийдлийг олж эхэлсэн. За тэгээд энэ хооронд ажилласаа бас өөрчлөгчлөө. Тэгээ би бол бас Батцэрэг гишүүнийг засгийн газрын гишүүний асуудлыг хариуцсан сайд болох үедээ бол одоо асуудал нь тулгамдсан иргэдийн тал хувь нь бол бас асуудал бүрэн шийдэгдээг байгаа. Тэгээ та бас одоо энэ танхимд манай сонгогч иргэдэд хандаад одоо энэ асуудлыг бол одоо зохисоор шийдвэрлэнэ. Энэ дээр бол засгийн газар дээр их хурд дээр энэ залгамж чанар Монголын төрийн залгамж чанар бол байна гэдгийг бол бас хэлвэл их олон хүн санаа зовноод ингээ бас яг явж исэн үйл явц нэгээд гаццсан учраас одоо надад маш их хүсэлтүүд асуултууд ирж байгаа. Тэгээ бас та энийг хариулчих юм бол өнөөдөр одоо сайдаар томилогдох энэ мөчтөө бол бас олон иргэдэд одоо зөв мэдээлэл нөгөөд одоо шудраг ашиг тогтоохын бодтой алхам хийчих нь бол их сайн хэрэг болно гэж бодож байна. За танд амжилт хүсье. Нэр дэвшигч Батцэрэг гишүүн. За баярлалаа. Зайсангийн иргэдэд газар өмчлөлдүүлэх эзэмшилэгтэй холбоотой асуудлыг бол урд нь оюун хорол сайд бас шийдсэн гэж үзэж байгаа. Гэхдээ бол бас нэлээд олон иргэдийн хувьд бол энэ асуудал шийдэгдэлгүй үлдсэн байгаа юм байна. Таны саяын одоо асуултынхаа явцад дурдсны адил төрийн бодлого үйл ажиллагаа уул залгамж чанараа хадгалж явах ёстой. Энэтэй холбоотойгоор бол одоо дутуулдсан ажил байвал судалж байгаад хуульд нийцүүлээд шийднэ.